асуугааг над цаар ирээгүй. Тэгээд энэ орж ирж байгаа асуудлууд нь нэлээд төвөгтэй асуудлууд байх юм. Тэгээ энэ сонгуул дуусаагүй үеэр энийг хилцэх нь зөв ч юм уу буруу ч юм уу гэж бодоод яг хугацааны хувьд зайлшгүй шаардлагатайгаа төсөвтэй холбоотой асуудлыг бол бид нэр энэ хугацаанд хилцээ шийдчих нь зөв бах. Тэгээ энд нэг багшийн хөгжлийн тухай хуулийн төсөл гэж гинтхэн энэ сонгуулийн үеэр өргөн мэдүүлээд одоо шууд ардчилсан намын бүлэгт ямар ч материал мэдээлэл өгөөгүйгээр оруулж ирж явах юм. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг мөн бас хэлцэж амжаагүй асуудлууд дээр давхиж оруулж ирж явах юм. Тэгээ энэ дээр нэг тайлбар өгөөч. Цаашдаа ер нь энэ даргын зөвлөлд хуралдах юм уу, хуралжяаж асуудлаа шийдэх юм уу, гинтхэн ингэж оруулж ирээд яриад ах юм уу гэж. Юуны хуулийн хугацаагаар чуулган одоо 7 сарын 1-нд би нөгөөдөр завсарлах ёстой. Тэгээ энэ хуулиудыг хилцэж тэгтээдэргүй амжихгүй л харагдаад ах юм. Тэгээ ер нь 7 сарын 1-ээс хойш энэ 7 сарын 7-нд нөгөө дахин санд хураалт явах хооронд энэ чуулган хуралдах юм уу хуралдахгүй дараагийн зөвлөл яаж хуралдах юм бэ гэдгийг энэ хол дараагаас лавлж асуумаар байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт хэлцэх асуудлын дараалд оруулж байгаа гормын саналын өгөхөөр өнөөдөр маргааш 2 хуулийн хугацаа байгаа учраас хугацаанд шахагдж байгаа төсөвтэй холбоотой асуудлаа хэлэлцээд үндсэн чуулганыхаа хугацааг дуусгуул яасан бэ гэсэн гормын санал. За. Учирлаг шүү. Хэлцэх асуудалтай холбоотой саналаа. Багшийн хөгжлийн тухай хуулийн төслийг бас хууль санаачлал бүрэн эрхийнхээ хүрээнд энх хоёр гишүүнтэй өргөн мэдүүлсэн. 6 дугаар сарын 15-нд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн хуулийн дагуу парламентын веб хуудсанд тавигдаад саналуудаа авагдсан. 12 оноос хойш одоо энэ үйл ажиллагааг явуулаад мянган багшийн уулзалт, нийслэлийн зөвлөгөө, 21 аймгийн багш нараа сонсон хэлэлцүүлэг, сая хуулийн төслийн танилцуулгын нийслэлийн 9 дүүргийн хэмжээнд зохион байгуулж багшийн хөгжлийн форум зохион байгуулсан 10,000 багш оролцсон судалгаа хэлэлцүүлгүүдийг явууллаа. Үүний үр дүнд багшийн хөгжлийн тухай хуулийн төслийг өргөн мэдүүлсэн. Гэтэл одоо ингээд энэ асуудлыг энийг улс төрөлжлөлтийнхөө одоо дундуур ингээд хэрчээ хаячих гэдэг юм уу гэд би санаа зовоод байгаа. Тэгээ өнөөдөр одоо ингээд ардчилсан намын бүлгээс багш нарын хууль дээр завсарлага авъя гэдэг ийм санал оруулж байгаа юм л. Би нэг л юмыг бодоод байгаа. Анхны хэлэлцүүлгүүдээр санал аваа ажлын хэсэгтээ оруулаад ингээд явж болно шүү дээ. Тэр парламентын хуудас дээр байсан засгийн газрын хурлаар орцсон шүү дээ. Тэр материал ирээгүй гэдэг нэг юм үндэслэл яриад байгаа. 6 сарын 15-нд бол энэ өргөн мэдүүлэгдсэн. Хууль тогтоомжийн хуулийн дагуу энэ тандан судлага гаргачлууд энэ үнэлгээ бүх зүйл нь хийгдсэн. Ийм асуудал байгаад байгаа маа. Тэгээ яагаад ингэ завсарлага аваад байгаа юм бэ? Монголын багш нарт ингэж бас хандаж болох юм уу? Би бол энийг 4 жил ярьж байгаа. Тэгээ одоо ингээд бас их хуралд орж ирээд энэ багшийн хуулийг батлуулчихсан гэдэг ингээд өдий хүртэл явлаа. Бүх газар, бүх тойрог дээр энэ багшийн асуудал байгаа. Тийм учраас энэ багшийн хөгжлийн асуудал дээр улс төрөлжөлтөө зогсоогоод энэ хуулийг явуулчаач. Өнөөдөр ардчилсан намын бүлгийн зүгээс завсарлага авах хугацаагаа энэ наашлуулаа. Энэ 5 хоног завсарлага авна гэдэг ингэ яриад суугаад байгаа юм. 9-р сарын 1-ээс хичээл эхлэн хичээлийн шинжил. Тэр үед багшийн хөгжлийн асуудлуудыг хөгжлийн баталгаа хуульчилж өгөх ёстой. Финланд, Сингапур, энэ Киргиз гэдэг энэ олон орнуудад багшийн хөгжлийн асуудлыг тусгаад өгсөн байгаа. Өнөөдөр багш нар алийн болгон 534 мянган төгрөгийн цалин аваад эхний жилээ аавна 10 жилийн дараа 4 мянган төгрөгөөр нэмэгдэх тогтолцоотой байх юм. Алийн болгон Солонгосын элчингийн үүдэнд доочрлж явах юм. Боолын хөдөлмөр эрхэлж явах юм. Солонгост очиод хар ажил хийхээр багшилж исэн Монголд гэж хэлхээсээ эдгээр ичдэг шүү дээ. Одоо ийм байдлыг өөрчлөе. Багшийг ажлын байран дээр одоо хөгжих болцоогоор нь хангая. Дээрээс нь багшийн нэр хүндийг хуулиар хамгаалъя. Багшийн хөгжлийн баталгааг нь хуульчилж өгөө гэдэг олон улсын жишгт нийцүүлээд энэ багшийн хөгжлийн хуулийн төслийг ингээ өргөн мэдүүлж байгаа. Энэ бүр хангалттай хийгдсэн. Нийслэлийн 9 дүүргийн бүх багш нар мэдж байгаа. Монголын багш нар бүгдээрээ мэдж байгаа. Өнөөдөр Бразил улс дэлхийд дээр рекорд эвдээд 34 хүүхэдтэй нэг багш ажиллаж байна гэд дэлхийд дахин гайхан шагшиж байгаа бол манай 61 багш нэг хүүхэдтэй ажиллаж байгаа. Тийм учраас үүний төлөө анхаарал хандуулахаас өөр арга гарц байхгүй. Дээрээс нь төрийн албаны хууль хэлэлцэж байгаа. Төрийн албаны хуулийн дээр зарчмын зөрүүтэй санал гаргаад төрийн үйлчилгээний албан тушаал дээр тэр удаан жилийн нэмэгдлийн асуудлыг дээрээс нь 36 сарын цалинтай тэнцэх хэмжээний нөхөн олгох асуудлыг хоёулангийн төрийн албаны одоо шинжилсэн найруулалд ороод өгч байгаа. Ингээд багшийн хөгжлийн хуулийг бид нэр ингээ хамтдаа баталжуул 10 сард боловсролын багц хуулиа уялдуулаад явчих юм бол энэ салбарын асуудал чинь зөв голдролоороо явнаа.
Дээрээс нь 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт багш эмч, эмнэлгийн ажилтнуудын ачаал, ур чадвар, мэрэгжил, ажлын үр дүн, ажилласан жилээс нь хамаарат цалин үйлс урамшууллын тогтолцоог бий болгоно гэж засгийн газрын хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд багшийн хөгжлийн хууль зайлшгүй шаардлагатай. Багшаа хөгжүүлэхгүйгээр хүнөө хөгжүүлэхгүй. Хүнөө хөгжүүлээгүй улсыг ямар хөгжилтэй орн гэх юм бэ? Тэгэхээр энэ бүх асуудлыг энэ хөгжлийн баталгааны хуулиар оруулж ирээд төрийн албаныхаа хуультай уялдуулаад тэгээд 10 сард боловсролынхаа багц хуулийг явуулъя гэсэн. Тэгэхгүй одоо ингээд өдийн хүртэл ярьж авсан зүйл маань үнэхээр гомдолтой байна. Өдийн хүртэл ярьж аваад энэ олон хилцүүлгүүдийг хийгээд Монголын олон мянган багш нар дэмжиж байгаа хуулийг ингээд гацаагаад ингээд суугаад байдаг. Тэр улс төр нь яах вэ? Ажил явмаар шүү дээ. Зуны хугацаанд хууль тогтоомжоо олон нийтэд танилцуулаад ингээд 9 дугаар сарын 1-ээс багш нар маань нэг өөр ингэсэн хуультай болоод нэр хүнд нь хамгаалахад явахгүй бол дурын эцэг эхчүүд хурж ирээд багш нарыг дээрлэгдэг, дарамтлагдаг, үл тоодог, багш мэрэгжлийг эзэмших гэдэг хүүхдүүд өнөөдөр 3% байна гэж сая судалгаа авлаа шүү дээ. 10 жил төгсөж байгаа хүүхдүүдээс 3% нь багш болъё гэж байгаа шүү дээ. Монгол улс чинь багшгүй болох гээд байна. Тэр утгаараа энэ төрийн албаны өнөөдрийн хилцэж байгаа хууль дээр багш эмчийг тэр удаан жилийн нэмэгдэл 36 сарын цалинтай тэнцэх нөхөн олгорыг оруулна гэж төрийн албаны хууль одоо ингээд батлагдах гээд байна шүү дээ. Тэгээ энэ болгоныг ингээд улс төржүүлэл гацаагаад баймааргүй байх юм аа. Тэр үнэхээр одоо гомдолтой байна. Тэгэхээр би бас пүрэвд орж гişүүн бас бүлгийн дэд дарга бас олон багш нарын гэр бүлээс одоо гаралтай гэж та хэлсэн. Тэгээ Эрдэнэт дарга бол одоо энэ хуулийг явуулаад өгөө. Би бол энд нэр айгүй гомдолтой байна. Тэгээ энэ хуулийг өнөөдөр хэлцүүлээд өгөөч гэж хичээнгүйлэн хүсэж байна. Ардчилсан намын бүлгээс хичээн. За. Жэнко ирэх шүү. За баярлалаа. Ардын намын багш, ардчилсан намын багш гэж байхгүй л дээ. Чин үнийг хэлэхэд өнөөдөр багш нарын маань цалин хөлсний хангамж нь төрийн туслах шин чанартай албан хаагчдын цалингийн сүлжээтэй дүүцхүүц байгаа. Олон жил явлаа. Үр дагавар яаж гарч ийн гэвэл Монгол улсын боловсролын өрсөлдөх чадвар дэлхийд сүүлийн 5 дугаар байранд орсон юм сайн судалгаа харлаа шүү дээ. 120 орноос авахад манайх 115-д нь орж. Дэлхийд шилдэг гэж байгаа 1000 ихтэй сургууль дотор Монгол улсын нэг ч ихтэй сургууль багтахгүй байна. Бид 20 гаруй жил ярьлаа. Хөгжин сайхан болон уул уурхайгаа ухаад цэнгэлийн мандлаа төрнөл гэсэн энэ худлаа болохыг өнөөдөр бидний олон улсын валютын санд орчиход байгаа байдал чинь илэрхийлээд байна л да. Тэгэхээр бид уул уурхайгаа ухаж хөгжих биш, Монгол хүнийхээ оюун ухаанд түшгэлж энэ Монгол хүнийхээ оюун чадварыг л дэмжих ажлыг хийхгүй бол явахгүй гэдэг нь нотлогцсон гэдгийг бид ойлгож байгаа. Гэт Монгол хүний өгөгдөн дэлхийд ер нь их сайн ороод байх эргээд IQ гэдэг одоо ихтгэл зүйлээр дэлхийг хамгийн өндөр IQ-тэй 5 хүнд нэгт Монгол үндэстэн ороод байдаг. Тэгэхээр тэгсэн мөлдрөө боловсролын өрсөлдөх чадвараараа нэг сүүлээсээ 5-д ороод байдаг. Тэгэхээр бидний бодлого буруу байна л гэсэн үг. Энэ бодлогын алдааг засахын тулд энэ хуулийн төслийг л санаачилж оруулсан. Уул уурхай бишээ Монгол хүний оюун ухааныг л бид нар хөгжүүлж, Монгол хүнийхээ оюун дархлыг ухаж хөгжүүлэх болцоог бүрдүүлж ижил урш явах нэ. Цэцэрлэгийн боловсрол, сургуулийн өмнөх баг дунд боловсрол, сургуулийн боловсрол, ихтэй боловсрол, одоо мэрэгжлийн одоо боловсрол гэдэг энэ дөрвөн салбарт бол шинжилгээ хийхгүй бид урагшаа явахгүй гэдэг л ийм л хуулийн төсөлдөө. Тэгэхээр ардчилсан намын гишүүдэд уриалахад энэ саналаасаа татгал заач энийг хэлэлцээ. Хэрвээ энийг та нар татгалзах юм бол харин улс төр болж хуурна шүү. Тэгэхээр та бүгд бүр энийг дэмжиж мэдэгдэл өгөөд ажлын хэсгээ хамтарч байгуулад хилцүүлгийн явц санал онолоо гаргаад ингээд урагшаага явмаар байна. Сонгуул болдгоор болно. Улсын их хурл үйл ажиллагаагаа явуулах тасралтгүй явуулах ёстой. Энэ хаврын чуулгандаа багтаж энэ хуулийг гаргахгүй бол бүтэн жилээ алдна. Намрын чуулган төсөв хилцээ явчихна. 17-нд нас бол хэрэгч одоо хилцэхгүй гэсэн үг. Ингээд бүтэн одоо бодлогын ажил хойшлноо. Тэгэхээр улс төр болохгүй тулд хоёр талаас ажлын хэсэг гаргаад багшийнхаа хөгжлийн хуулийг хилцээд явъя. Ийм зүйлийг та бүхэнд уриалах байна гэж. Пүрэвд орж гişүү. За нэгдүгüүрт нэг зүйлийг хэлье. Ардчилсан намын бүлэг бас асуудлаа харилцаад аль нэгэн дарга юм уу дэд дарга нар нь очиж завсарлагаа авдаг. Ийм үүрэг надад ногдсон. Тэгэхээр ер нь бол багшийн хөгжлийн тухай хуулийг би 2 гараа өргөөд дэмжиж байгаа. Бүлэгч дэмжиж байгаа. Дээрээс нь учрал гишүүний санаачилсан хууль учраас би бүр их дэмжиж байгаа.
Нэг зүйлийг хэлье. Ер нь бол энэ хууль бол 6 сарын 15-ны өдөр их хурл завсарсны дараагаар орж ирсэн. Хоёрдугаарт нь өнөөдөр дөнгөж хурал эхэлж байна. 6-аас Энэ дэгийн тухай хуулиар 3 өдрийн өмнө бүх одоо энэ хуультай холбоотой үзэл санаа хуулийн төслийг гишүүдэд хүргүүлэх ёстой. Ирээгүй. Тийм учраас бид нар бас энэ багшийн хөгжлийг багшийн одоо нийгмийн асуудлыг шийдвэрлэх талаар бол бидэрт бас санаанууд байна. Энэ хуулинд оруулах бас зайлшгүй шаардлага байна. Тийм учраас бид нар энэ хуулинд нэмэлт одоо байдлаар асуудлыг энэ нийгмийн асуудлыг шийдвэрлэх тал дээр илүү сайн санаануудыг хийхин тулд бас хугацаа хэрэгтэй. Хоёрдугаарт нэг зүйлийг хэлье. Жижигхэн ус төр битгий хий. Энэ хууль өнөөдөр орлоо гэхэд 3-7 хоногийн хугацаанд хилцэгдэнэ. Энэ хаврын чуулган чинь 7 сарын 1-нд хаадгийг 10 сар хүртэл энэ хууль чи тэртээ дэргүй хойшлно. 7 сарын наадмын дараа их хурлын чуулганыг хийгээ явжсэн түүхийг би мэдэхгүй. 7 сарын 20 дээр ийм жижигхэн ус төр битгий хий. Бид нар бол багш нарын төлөө байгаа. Багшийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх, нэр хүндийг нь өргөх, тэр цалин цаваад зэрэг дэвийг нь сайжруулах бид шаардлага манай Монгол улсад бий. Тийм учраас энэ хуулийн дээр ийм завсрал гарсан. Энэ нь бол 7 сарын 1-нд чуулган хаах учраас энэ одоо хуулийн төсөл тэгтээ дэргүй 10 сар хүртэл хоошо шидэгдэнэ. Тийм учраас одоо инквайр гишүүн учрал гишүүн нарт битээ ус төржөө гэж хэлье. Баярлалаа. За гишүүд хэлцэх асуудалтай холбогдуулж санал хэллээ. За чуулган